За сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээ хэрхэн та бүхнийг үнэгүй биткойн олборлох үнэгүй одоо крипто валют олборлох үнэгүй доллартай болох вэ гэдэг аргыг зааж өгье. Тэгээд энэ удаагийн одоо танилцуулах сайт маань болохоор Favset Crypto гэдэг. favsetcrypto.com гэсэн сайт байгаа. За энэ сайт маань 2019 онд анхуусхан байгуулагдаад 2021 он болтны 4 сар болтол одоо доктортой үйл ажиллагаа явуулж байна. За энэ сайтд одоо яаж бүртгүүлэх вэ гэхээр юуны өмнө user name-ээ бичээд өөрийн email хаягийг бичээд дараа нь password-аа чинь password-аа оруулахдаа том жижиг үсэг оруулаад тоо оруулаад хийдэж шүү. За энэ доотлын хэсэгт болохоор энэ сайтын дүрэм байна. Энэ сайтын дүрэм дээр болохоор ерөнхийдөө за би та бүхэн танилцуулъя. Прокси болон VPN ашиглаж болохгүй. За маш хулаа аккаунт нээж болохгүй. Скрипт болон ямар нэгэн адапт кликний зүйл ашиглаж болохгүй гэсэн иймэрхүү юм зөүлүүд байна. Та бүхэн одоо өшөө дэлгэрэнгүй судлыг бол дүрэм хэсэг рүү нараад уншиж судалж болно. За нэгэнт ингээд дүрмээ уншсан бол аягрид гээд зөвшөөрөөд за энэ хэсгийг өөрийнхөө робот шигтгийг нотлоод ингээд явна. Тэгээд мэйлд чинь тань дээр одоо баталгаажуулах код буюу бүртгүүлсний чинь дараа мэйл очно. Тухайн одоо мэйлийнхаа линкэн дээр дарснаар энэ сайтд бүртгүүлнэ гэсэн үг. За би энэ сайтд бүртгүүлсэн учраас одоо шууд орчихъя. За ингээд орчлоо. Сайтын маань үндсэн цонх одоо энэ тарагдж байна. Үндсэн цонх нь болохоор энэ зүүн тал. За энэ дашборд уу үндсэн цэс вэ. За энэ цэс энэ сайт дээр хэрхэн одоо яаж ажиллах байдлаар заая. За хамгийн түрүүнд энэ сайт маань 40 минут тутамд одоо үнэгүй coin өгдөг байгаа. За тухайн coin-ыг олборлоход энэ доор нь цаг явж байгааг та бүхэн анзаарсан бол энд 12 секундээс доошо цаг явдаг. За get reward дараа. За ингээд 40 минут тутамд биелдэг. Одоо надад 10 experience 1971 coin өгсөн байна. За тэр coin маань хаана яаж орж ийн гэхээр энэ зүүн дээд болонд байгаа coin хэсэгт байна. За энэ ардалт нь тухайн coin яг өнөөдрийн аншаар хэдэн биткойнтэй тэнцэж байна вэ гэдэг нь гарч байна. За дараагийн арга бол PDS буюу зар үзэх. За энэ сайт дээр ингээд би одоо энэ хэсгийн доотлын 13 ширхэг зарыг үзсэн байна. Энэ дээдлэн дахиад 6 зар байна гэсэн үг. За хэдүүлээ нэг 16 секундын хамт зар үзье. Ингээд даалгавар бийдүүлэх болон 40 минутын одоо фри койн авах болгонд энэ доор 12 секунд явдаг байгаа шүү. Та нарыг нэг сайн анзаараад аваарай. За ингээд get reward дарлаа. За ингээд 16 секундэнд явж гин. За энэ болохоор 16 секунд энэ сайтыг үзснээр надад одоо үнэгүй coin өгнө гэсэн үг. За энэ цан roller coin гэд бас одоо сайт сурцчилж байна. За ингээд 16 секундын дараа continue дараад энэ сайт таачна. Тэгэхээр надад одоо ингээд саяны одоо 16 секундэд торсон 1380 coin 10 experience миний аккаунтанд орж ирж байна гэсэн үг. Энэ маягаар нь PTS буюу энэ даалгавруудыг бүгдийг бүрлүүл нь өдөрт нэг 20 орчим даалгавар PTS байдаг. За дараагийн цонхлын short link байна. За эдний short link-үүд болохоор маш амархан. За би энэ дээр постыг биелүүлсэн байна. Дээр 11-с 1 үлдсэн байна. Энэ 11-с 0 гэдэг дандаа биелүүлсэн байна гэсэн үг. 1-с 0, 1-с 0 эдрийг дандаа биелүүлээд би одоо coin авцсан байна гэсэн үг. За энэ дээр нэг ширхэг одоо short link дараагүй нэг хамтаа биелүүлээ. За ингээд дахиад 12 секундын явж байгаах. За энийг хүлээгээд ерөөсөө ингээд short link PDS ads юуч биелүүлсэний дор цаг явна. За get reward дартлаа. За ингээд одоо ингээд short link хэмнээ маань цонх маань гарч ирж байна. За энэ цонх гарч ирснээр одоо энэ дээр 3-аас 1 гэж байна. За энэ дээр ингээд хүмүүс яг юу үзээд байгаа юм гэхээр
Энд нэг одоо рекламны баанер үзэж байна. Энд бас нэг баанер байна. Энд гурван ширхэг баанер гарч ирж байна. За, ингээд continue дарна. Continue дарснаар цаг дахиад явна. За, ингээд 3-аас 2 гэж байна. Энд дахиад баанер нь заримдаа солигдсон, заримдаа солигдохгүй янз бүр. Энд сайтыг хүмүүс ингээд үзээд юу яагаад цаг яваад байгаа, ямар реклама үзээд байгаа гэдгийг ойлгодгүй. Гол утчих нь энэ баанаруудыг л одоо үзэж одоо яаж ийна л гэсэн үг. Энэ сайтуудын одоо төлсөн мөнгөийг төлөйн сайтуудын рекламыг үзэж ийна л гэж ойлгох хэрэгтэй. За, ингээд континент дарснаар миний одоо саний шорт линкний даалгавар билээч, надад 14108 coin Aro Express орчих гэсэн үг. За, энэ маягаар шам PTS сайтаа биелүүлчихлээ. За, шорт линкийг ингэж биелүүлэх нь дараагийнх нь achievement хэсэг байгаа. За, энэ нь болохоор 10 level хүрэхээр 25 coin. За, 25 хүрэхээр ингээд тухайн coin-уудыг өгдөг байгаа. Энийний дараагийн хамгийн гол хэсэг нь энийн энд одоо яг энэ хэсэг энэ цонхн дээр байна гэсэн үг. Энийн дараагийн PTS achievement буюу хоёр дахь цонхн дээр дарахаар одоо тухайн 7 хоногт одоо хідэн PTS айдс биелүүлсэн 7 хоног жишээлбэл яг итвэртэ орох юм бол одоо 96 XP. Энэ тухайн даалгаврыг үзсээр энэ нөгөө XP-нүүдийг авна. Тухайн XP-нүүд нь ямар өчтэй гэхээр та даалгавар биелүүлэх болгонда илүү coin авна гэсэн үг. За, би ингээд эдрийг биелүүлсэн учраас минийх ингээд claimed гэж гарч ирж байна. За, дараа нь short link achievement байна. За, энэ болохоор өдөр болгон байгаа. За, өдөр болгоны биний одоо 15 5 ширхэг шорт линк даруул 10xp, 10 ширхэг шорт линк даруул 20xp, за, хамгийн сүүлд нь 20 шорт линк даруул 40xp өгнө гэсэн. За, би энэ хоёр achievement-ийг комплект буюу дараагүй байна. За, энэ дээр дарлаа. За, ингээ 30xp миний аккаунт орж ин дахиад шорт линк дээр дарлаа. За, энийг дарлаа. 40xp ингээ орж ина гэсэн. 40xp маань хаана ороод байна гэхээр энэ доор миний левел байна. 101-ийн левелтэй 12100-ы 1000-ы 625 хувиар илүү coin авч гинэ гэсэн үг. За, энэ маань 114 experience буюу 114 experience дээр би 102 level хүрнэ гэсэн үг. За, энэний хамгийн сүүлийн order achievement хэсгээр дарахаар өдөр болгоны одоо өглөө reset хийгдээд 25 coin таны аккаунтанд дарна гэсэн үг. Энийг дарахаар бас шууд өгдөг шин доор нь бас 12 секунд явдаг байгаа. За, дараагийн дөрөвдөх одоо хэрхэн coin олборлох гэдэг одоо хэсэг маань энэ offer wall гэсэн хэсэг байна. Энэ offer wall дээр болохоор би болохоор энэ SMX зөвхөн энийг л биелүүлдэй. Оо. За, offer wall дээр дарлаа. SMX энэ хэсгийг л биелүүлдэй. За, энэ хэсэг дээр миний биелүүлсэн түүх энэ доор хэсэгт харагдчихэ. За, өдөр болохоороо өнөөдөр одоо 3 сарын 28-ны өдөр. За, би өдөрт нэг 2-оос юм уу 3 ширхэг даалгаврын ороод биелүүлчихтээ. Янз бүр. Тэгээ бүгдийг ингээд танарт харах юм бол дандаа SMA гэсэн энэ хэсэг харагдаж байгаа те. Offer бол SMA short link дарсан байна. Дандаа short link-үүд дарсан байгаа. Энэ short link-үүд нэггүй амархан. Аа, зарим нь болохоор YouTube дээр нэг subscribe дарагсан даалгаврууд байдیں۔ Тэр нь болохоор яг би YouTube дээр subscribe дараад тэгээд буцаагаад биелүүлснээр дараа буцаага авчихтээ. За, яаж биелүүлэх вэ гэхээр хальт оръё. За, энийг copy season ID-г энэ дээр Google дээр дарлаа. За, энэ дээр тухайн сайтыг хайж оллоо Google-ээс. За, энэ дээр хамгийн ихнийх дээр нь дарлаа. За, миний даалгавар биелүүлэх сайт харагдчихээн. Энэ хэсэг дээр түрний copy-цэн кодо тавилаа. За, ингээ please wait гэдэг цаг гүйж эхэлж байна. За, хэдүүлээ 15 секунд үлээ. Энэ сайтаас ерөөхдөө одоо 3 юм аах хийлүүлж байгаа надад 7 молон даалгавар өгөөдсөн. Одоо болохоор ерөөсөө өдөрт 3 даалгавар л өгч байгаа. Тэг яг нь тухайн сайтаас хамаарат одоо хэдэн даалгавар өгөх нь хамаарах вэ? За, гейт бонус гээд орлоо. За, энэ цонхыг хаач. За, өнөөдөр над ингээд 3 даалгаврын сайт өгсөн байна. Бихний 2 шорт линк нэрсэн. Энэ 3 дахь нь энийг биелүүлээг байна гэсэн үг. Тэгээ энэ маягаар энэ доор нөгөө 3 ширхэг даалгавар чи хаанаас авсан гээд энд шар цэнгэн л харагдчих. За, энэ дээр дараал
short link-үүдээ дараа дараа л явчих гэсэн үг. Айгүй амархан. За энэ цонхыг хаач. За тэгээд та бүхэн энэ Asima гэсэн хэсгийг бас бөглөөд coin-оо цуглуулвал энэ айгүй өндөр coin өгдөг байгаа шүү. 30 дээр нэмэх нь таны одоо тухайн левлийн бонус буюу над нэг 3.1 хэд орчим coin өгч байгаа шүүсэн. Та нарт одоо хэд өгөх юм байна? Би энэ дээр нэг даалгавар биелүүлээл 33 дөрвийг авдаг. Аа өдөрт 3 даалгавар гэхээр нэг 100 гаран 100 орчим coin авчиж байгаа гэсэн үг. За дараагийн энэ items гэсэн хэсэг байна. Энэ болохоор market гэж байж гин. За ингээд саяны одоо PDS ads short link ч юм уу те offer walls ч юм аль нэг энэ биелүүлэх явцанд ингээд item ундаг байна. За надад ингээд одоогоор яг миний одоо inventory буюу надад нэг item байна. Тэр item-аа одоо би зарж үзүүлээ те. За энэ 20 experience өгдөг юм байна. За энэ дээр зарлаа эхлээ үнийг харъя. On common буюу энэ дээр дарахаар тухайн одоо GM-ний маань үн гарч ийн л да. Энэ хүмүүс 78 одоо юугаар хамгийн хямдхан нь сая одоо auction house тавьсан байна. За би энэ тухайн item дээрээ дарлаа. Нэг ширхэг гэдэг энэ тоог нь оруулна. За би хэдээр зархыг 78-г оруулахаар 93 болчих чинь тийм үү? Тэгэхээр би 78-аар авсан чинь одоо энэ сайт маань өөрийн гэсэн одоо tax авч ийн гэсэн үг. Би тэгэхээр 78-аас арай бага үнээр оруулахын тулд за түрүүн 65-аар оруулсан. Би 64 гэж оруулахаар 7680-аар буюу хамгийн хямдхнаар тавигдана гэсэн үг. За ингээд put to sale буюу тарчхаар би тухайн item-ыг та хүчин дээр тавиад одоо та нар харж байгаа бол 7680 coin-оор одоо миний coin-ыг одоо хамгийн хямдхан буюу одоо та нар харж байгаа 7680 гэж дээр харагдчихэ. Энэ маягаар яг уу маш олон төрлийн item-нууд ундаг. Эндээс нь үнийг харчаа та нар бас зарж болно, зарахгүйгээр одоо хэрэгжилж болно гэсэн үг. За энэ gold rings хэсэг дээр орё те. Дээр 60 coin, 250, 1150 гэх юм уу те. Тухайн одоо item-ус араар тухайн item-нуудын үн байгаа. За энэ inventory буюу одоо энэ саяны одоо миний gem бол хэрвээ байсан бол энэ дээр харагдана миний над байгаа item-нууд. За энэ dot-ийн drop history гэдэг надад унсан үнжээсэн item-нууд байна. Энэ маш олон төрлийн item-нууд унжээсэн. Би бүгдийг өөрө хэрэглэлцсэн. А саяны item-ыг болохоор та нарт үзүүлэх гээд auction тавьчлаа. А та ер нь өөрө хэрэглэсэн ч болно. Ингээд зараад coin болгосон ч үлэн тухайн одоо таны л асуудал. За news feed хэсэгтэр болохоор тухайн сайтын апдейт гарч ирж байна. А зарим одоо short link өөрчлөгдөх 7 үе чад 11 болсон байна те. Энд дэр ийм short link үе чад алуу болсон ч гэдэг юм. Энэ сайт маань бас мөнгөний одоо апдейт хийгдээд гээ явдаг байгаа. Тэр одоо шинэ мэдээлэл энэ news feed хэсэгтэр гарна. За дараагийн хэсэг болохоор анхаарах энэ advertise хэсэг байгаа. Энэ дээр болохоор та хэрхэн deposit хийх вэ? За өөрөө реклам байршуулах гэж байгаа бол та энэ сайтын одоо шууд advertise-ийн deposit хэсэг рүү ороод coin gem-ээр одоо gem-г нь одоо coin-удаар deposit хийж болно гэсэн. Өөрийн одоо wallet-нуудаас тухайн одоо сайт руу татаа авалт хийж болно гэсэн. За PT ads буюу advertise-ийн дээр та өөрийн short link-ээ байрлуулж болно гэсэн үг. За ингээд хэдүүлээ. Эрхээ яаж байрлуулсаар хайл сонирхъя те. За энэ credit хэсэг дээр дарахаар за 16 секунд үзүүлэх юм уу 40 секунд үзүүлэх юм уу те. За энэ 1 хүнд 40 секунд үзүүлэхэд 1.4 credit буюу ийм доллартай тэмцэх хэмжээний доллараар үзүүлж байна гэсэн үг. За энэ ингээд хэдэн хүнд үзүүлэх вэ? 2000 гэсэн те. Энэ тоог одоо хэд гэж тавьж болно? За энэ дээр тухайн үзүүлэх одоо вебсайтны линк байна. Одоо та ямар вебсайт үзүүлэхэд тухайн линк авчин. За энэ тайтл хэсэг нь байна. Тэ дискрипшн хэсэг. Энд дээр нэг юмудаа бичээл оруулах. Тэгэл ерөөс амархан крейт гэл тарчин. За энэ дор сануулгах хүч гарсан мэн тэ. Порно юм уу эсвэл харт амих. За энэ хууль бус одоо бусад зүйлсүүдийг нийтлэж болохгүй л гэсэн сануулга байна. За ингээд та өөрийн одоо ямар нэгэн вебсайт байт юм уу юу ч байсан бол гадныханд одоо ингээд танилцуулъя гэхээр
гадны одоо дэлхийн янз бүр болонд байгаа танилцуулахэд айгүй амархан. Одоо саяны эсэр маш хямд төсрөөр хүрч байна гэсэн үг. За дараагийнх нь энэ реферал хэсэг байна. За реферал хэсгээр болохоор таны одоо тухайн хідэн рефералтай хэсэг чинь гарч ирж байна. За би энэ 3 рефералтай байна. 3 рефералаас нэг нь одоо тухайн сайтта ажиллаж байна гэсэн үг. За ингээд рефералынхаа та 20% ерөнхийдөө биелүүлсэн даалгаврынх нь 20% өөртөө авдаг байгаа. За одоо ингээд миний 3 рефералын тарагдж байна. За 2 рефералын ерөнхийдөө баг даалгавар биелүүлээгүй зөвхөн нэг айцсан байна гэсэн үг. За нэг реферал маань маш идэвхтэй боيو 644 таск биелүүлсэн байна. За би тухайн рефералудаас одоо жишээлбэл 137 ч үтэмүү те 91 150 иймэрхүү. Одоо хийгээгүй өдөр нь болохоор одоо ямар нэгэн койн аваагүй, хийсэн өдөр нь иймэрхүү койнууд авсан байна гэсэн үг. За дараагийнх нь Windrops байна. За энэ тухайн танд байгаа койноор хэдэн одоо ямар төрлийн койнууд татаж авах вэ гэдэг чинь гарч ирж байна. За энэ над 15278 койн байна. За би энэ койноор одоо биткойн каш, биткойн CV, биткойн ч гэдэг юм уу те. Энэ тухайн биттойронд альж койныг худалдаж авч болно. А эдрийг бүгдийг авна гэсэн үг биш шүү. Одоо та 15200 койнд чинь танд оногдох одоо биткойны тоонд гарч ирж байна. За Ethereum Classic-ийн тоонд гарч ирж, Ethereum-ийн тоонд гарч ирж. Эдрийг аль нэгийг л авч болно гэсэн. За энэ бас нэг анхаарах зүйл нь болохоор энэ NFT гэсэн байна те. Одоо та энийг болохоор сольж авч болохгүй гэсэн. Тухайн сайтын мана админ одоо энэ хэсгийг сэнгэлээгүй байна. Одоо энэ coin энэ сайт додоогоор байхгүй нь гэсэн. А байхгүй нэгэд орохгүй гэсэн үг ш 1-2 хоногийн дараа ч юм уу эсвэл магадгүй 1 цагийн дараа ч юм уу орчиж болно. Та нар одоо тухайн татгахчаа койно бас анзаарч ээж болно. Ам филд гэсэн хэсэг маань болохоор шууд та татаж авч болно. Ямар нэг асуудал байхгүй гэсэн. За дараагийн нэг анхаарах юм нь энэ FP гэсэн байна тий. Филд FP. За дүүрэн боловч одоо татаж авч болохгүй. Энэ болохоор зөвхөн паусад бийрүүл татна гэсэн үг. Ethereum Bitcoin хоёрыг Faucet Pay account руугаа татна гэсэн. Тэгэхээр Faucet Pay маань 3 сарын 31 хүртэл таттаа авалт хийж болохгүй байгаа. Тэгэхээр 3 сарын 31-нээс энэ сайтаас Faucet Pay рүүгээ татна гэсэн. Тэрнээс хойш та бүхэн таттаа авалт хийж болно. За таттаа авалт хийхэд маш амархан. За хэдүүлээ. Litecoin дээр дарлаа. За ийм төс гарч ирж байна тийм үү? За энэ дээр мит төс хэсэг байна. За энэ дээр болохоор та хэрвээ Faucet Pay рүү татчихаа бол одоо Faucet Pay-ийн ажиллахаар энэний дор Faucet Pay гэдгээр гарч ирнэ. Тэгээд одоо хэдэн coin татах юм? Одоо миний coin татаж авах нэг өдрийн баланс нь 7750 coin учраас миний 7750 coin-д ийм Litecoin оногч байна гэсэн үг. За энэ хэсэг дээр нь би өөрийнхөө wallet address-ийг бичнэ. За wallet address-ийг бичгээд зөвхөн Litecoin одоо татчихаа бол Litecoin-ийнхөө wallet биткойн татчих бол биткойныхоо адрес юуг л бичнэ гэсэн үг. За энэ маягаар ингээд татна. За энэ дараагийн одоо энэ миний өнөд нэг өдөрт татах койны лимит харагдчихээн. Би одоо өдөрт 7750 койн л татна гэсэн үг. Бид ойр татааг учраас минийх 10,000 харагдчихаа тийм үү. За энэ лимитийг яаж нэмэгдүүх вэ гэхээр за левел одоо миний нэмэгд тутамд 2%-аар нэмэгдэнэ. За active referral-ийн дагавар 8% нэмэгдэнэ гэсэн. Та ер нь энэ сайтэд идэвхтэй байгаад байх юм бол ер нь бол асуудал байхгүй. Энэ лимит бол зүйлдэ хязгааргүй болчих юм байлээ. За ерөөхдөө энэ маягаар татна татаа авалт хийхэд маш амархан байгаа. За энэ над мэдээлэл ирсэн байна. Та нар энэ дээр дарахаар төрөний миний uncommon gem буюу 64 coin-оор би төрөний я юуг зарч ямиг зараад миний балансанд одоо ороод ирцэн байна гэсэн үг. Аа хүн дээр бол жишээлбэл яг төрнийх шиг юм зарчиж болж байгаа гэсэн. Маш амархан. За энэ history гэсэн хэсэг байна. History гэсэн хэсгээр миний татаа авсан түүхүүд харагдчих. За би 3 сарын 10-нд 4102 coin буюу 2 coin буюу 302 bitcoin Faucet Pay рүү татсан. Энэ нэг харагдчих.
За ингээд энэ дараагийнх нь болохоор 3 сарын 15-нд үе 5 хоногийн дараа 4179 койноор 97167 лайт койн татж авсан байна гэсэн үг. За би энийг трейдингийн минийх өөрхөө танс руу татсан байгаа. За энэ линк хэсэг дээр тацахаар миний одоо татж авсан түүх харагдана гэсэн үг. За энэ тухайн сайт маань ачаалаад байна. Түр ачаа. Энэ дээр дараа ерөөхдөө ингэж харагдана гэсэн. За сидинг хэсэг дээр ерөөсөө миний мэйл хаяг бусад зүйл. За энэ сайт дээр ерөөсөө анхаарах зүйл нь юм л амархан. Тэгээд ажиллахад маш хялбар. Та бүхэн бас энэ реферал хэсэг дээр ороод найзуудаа бас копи гэж энэ дээр дараа тэ. Таны энэ реферал энэ хэсэг чинь копи гэдэг чинь тэгээд найзуудаа ураад хамтдаа бас өгчөөд ингээ ажиллаж болно. Тэгээ ганцаараа ажиллаж бол надад бол миний нөгөө ганц үндсэн зорилго ерөөсөө энэ крипто гэдэг зүйлийг ер нь хүмүүс яаж ашиглаж ийн, яаж одоо тэ coin цуглуулж ийн, үнгүү ямар нэг үнгүү одоо юу гаргаар би крипто валютыг арилж яаж сурах зорилготой. Тэгээд иймэрхүү сайтуудыг ерөөхдөө судлаад яаж ажилтیں, ямар зарчмаар явуутыг судалчаа. Тэгээд би бас нэг удаагаа 3 сарын 5-6-наас лаанх эхэлсэн. Тэгээд өнөөдөр одоо арай сар болоог байна. Корей тонжин. Тэгээд маш их зүйл сурж байгаа. Та нар ч гэсэн бас энэ крипто валютын одоо игнэнд нэгсэж эдний одоо систем болон орчин үеийг хөл нийлүүлэн алхаад технологийн бас маш олон давуу талуудыг бид ойлгож эхлэх юм байна лээ. Тэгээд би одоо зах цухаас нь баг багаар ойлгож чинь тэгээд та бүхэн бас энэ сая олон сайтууд байгаа энэ сайтуудад нэгдээд тэгээд дараа нь арилж яаж сураарэ гэж хүсье. Тэгээд дараа дараагийн бичлэгүүдээр уулзцгаая. За ингээд түр баяртай. Манай channel subscribe дараарэ.